Солио те ямар айлгүй. Хөөе, чи одоо хайчих. Найз нь уу? Хайчихгүй. За за, тэгвэл ингээд найз нь явлаа заяа. Баяртай. За чи юу муухай юм? Яа та? Өнөөдөр эрт тарсан юм чи хоёлаа гоё кино үзье л та. Яа. Үгүй ээ, үгүй үгүй. Найз нь өнөөдөр Темкатай уулзах хэвээр. За чи одоо ямар сони? Өдөр шөнөгүй Темкатай хамт байд юм байж ганц сайн найзтайгаа кино үзэж болохгүй нү чи? Үгүй ээ, Темка тэр өнөөдөр айгүй чухал юмны талаар ярилцсан. Чухал аа. Яасан юм? Чамаг арай араар чинь тавиад байгаа юм биш үсттэй. Арай таяр салж намайг баярлаа. Хөөе хөөе хөөе. Чи ямар муухай муу амтай юм? Зүгээрээ найз. Зүгээр зүгээрээ гинэ. Хадаа цаадулж автобусандаа суугаа явлаа. Чи хандаа Байж явчих. л та. Би ч гэсэн Темкатай уулзмаар л шүү дээ. Өө за за. Чи Темкатай уулзаж яах гэж байгаа? Царайг нэг харч тийм үү? Өө за за за. Чи царайг нь яг харж яах вэ? За баяртай. За баяртай. За баяртай. Яв. Сайн уу хараа? Сайн уу? Хараа. А? Би сая сургуулиас гараад чамайг хайгаад За. баруун тийшээ жаал явлаа. Яваад байсан, яваад байсан чи байдгүй. Аха. Тэгэхээр нь зүүн тийшээ жаал явлаа. Чи бас байдгүй. Тэгэхээр нь чигээрээ явлаа. Тэгсэн чи байж гин. Удаа үдээсэн үү? Гайгүй. Хөөе хараа. А. Би нэрээ ирээдүйн бизнесийнхаа төлөвлөгөө гаргацсан. Тийм үү? Би ирээдүйд хийх бизнесээ олдсон. За. Чи боддоо. Би Монголд байхгүй, дэлхийд байхгүй тийм бизнес хийн. Ямар мундаг юм бэ миний харч. Одоо энэ Улаанбаатар хотын гудамжаар халахаар өсчин гоо сайхан маникюр, педикюр, массаж, спа гэж зөндөө салонууд байгаа үсттэй. Тийм шүү дээ. Би өөрийнхөө салоныг нэн. За тэгээ юу юм бэ хэлээч тээ. Ямар салон гэж? Аха. Дэлхийд байхгүй, Монголд байхгүй салон. За. Темкагийн мажурын салон. Маажура. Тэ Ингээ байчих юм уу? сексит мажин. Нуруунд захтансуугүй явж хагаад хүү энэ чи айтайхан нуруу мажтай газар байна. Орыг 5000-аар 5 татна. 10,000-аар 10 татна. 20,000-аар 20 замаар маажин. Хүй, яаж 20 цагаар байчих юм? Хүн чинь 10 уруутай шүү. Маажиж болно. Хумсаа годоор нь сэтлээ ичнэ. Тэгээ нэг маажихтаа 20 замаар ойлгож байна уу? Ойлгож байна. Монголд байхгүй чи нүдэндээ хаягийн төсөөлөд хардаа. Темкагийн маажурын салон. Өрөө үгэн сексит маажин. Гоё юм байна, гоё юм байна бодоод исэн чи юу? Харин бизнесээ олцсон. Гоё юм байна. Нэр санаж явбал бүтчихэл таарна шүү дээ, тэ? Тэгэлгүй яах вэ? Хайраа, тэр яах вэ? Чи хизээ манай ахыг ч хоёртой очиж танилцах гээд байгаа юм бэ, аа? Хурдхан шиг очиж танилцчих юм бол чи үт хоёр орой өвдөш уулзахад хүртэл амар болно үсттэй. Би харин танаа хүргэн анхаас айгаад идэх юм аа. Танаа хүргэн ах чи ааш мутан байдаг гэвстэй. Тийм ээ, манай хүргэн ах биш те. Ааштай, ууртай, жоохон амар ч гэсэн одоохондоо байхгүй байгаа. Хайци. Хөдөө явцсан. Тийм үү? Тий, тэгэхээр биш те. Миний хаар ахыг хөдөө явсныг далимдуулаад эгчийг ганцаараа байгаа боломжийг ашиглаад эгч дээр очиод сайн танилцаад сайхан дотонсоод өөрийгөө ойлгуулад хайр сэтгэлээ хүлээн зөвшөөрүүлээд ойлгож гинүү. Ер нь яадгийг хоёлаа цагаандаа гарч тийм биз дээ. Тэгэл та. Игч шиг гайгүй хүн байдаг бол би өнөөдөр яваад очих юм уу? Тэгэж тэ. Тэгээ хардаа эгч ахад баг багаар ойлгуулад хүргэн ах чи хоёрыг хүлээн зөвшөөрч л таараа штэ. Нэг тийм өдөр ирэх байлгүй дээ хайраа. Хөөе. Тэгвэл хайр нь өнөөдөр орой танаад яваад очие. Тэгэж Игчтэй чи сайхан танилцъя заа юу. Би тэгтээ зүгээр очихгүй. Сюрпризтэй очлоо. ямар гоё юм бэ тэгэж тэ. Баяртай хайраа. Орой уулзъя. 小さな出来事に愛は傷ついて За яасан? Тоос шаранаас салцсан уу? Өдөөний тоосоор саллаа. Өө, Ядарсан уу? Ядардаг явах тий тэр хол зам чинь ядрахгүй бол одоо яах вэ те? Биш хараа. Аа, Нэг юм уумаар байна шүү. ус уу? Биш ээ биш хатуу юм. Аа, мөс үү? Яаж ойлгох вэ? Грацтай юм. Аа, ойлгосон. Буцалсан ус. Мэдрэл үгүй шүү. Шууд утгаар нь ойлгох юм. За юу гэж тэ би ойлгодгүй яа Өө, тий. тийм байх. Чиний янзыг үзэж явах чаа. Өө хараа юун компот вэ? За болчихдог. За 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 компот вэ компот вэ? Хатуу юм уу бас ганц өргөдөл дал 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 гэж явчихна айгуул. За. Биш хараа. Аа, Чи өөрийгөө мэддэггүй маа. яасан? Нэг л аимшигын крон тогломоор царайтай шүү дээ чи. Яа ч юм? Үгүй аимшигтэй хөөхөн болохоор л Оо яа. Хөш хайраа. Аа. Тэн дугаа цэцэг рүү харсан, цэцэг над руу мишээгээл, би цэцэг рүү мишээгээл, эргээл хайрлуугаа харсан. Нэг олигтой үг болохгүй буцаад цэцэг рүүгээ мишээгээл. Чи одоо юу даа бэ? За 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 за. Үгүй чи сонссон уу? Юу гэж? Царайлаг хүмүүс ихэнхдээ юмнаас их амархан үйддэг юм л дээ. Тийм үү? Тий? Гин чамаа гарч уйдахтай санагдав. За чи зүгээр гарч. За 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 тоглосон. Хүй! Юу вэ? Нөхөр ирж байна. Яваарай. Ирэхгүй гэсэн өнөөдөр. Харин тийм ээ. Өө. Одоо гинт мэдрээ. Яна одоо. Чи ирэхгүй гэсэн юм чи. Одоо яана. За би энэ цаагаар гарчаа. Үгүй болохгүй. Наач нэг аимшигтай нохоо байгаа. Ийшээ гарч. Үгүй болохгүй бүр бүр амир нохоо байгаа. Хаашаа нуух юм бэ? Тэнд сууч. Суусыг нуух юм бэ? Би өөрөө харгалаа. Харгалаа. Хараа. Тэгэрлээ. Ууц юм уу? Харин тийм ээ. Тэгэрлээ. Гэртээ ирчлээ. Гэртээ шүү. Хараа. Сайн явж ирсэн үү? За за за. Энэ одоо юм бэ өөш? Аа энэ үү? Чар. Ой, Нимкагийн найз залуу. Тий. Манай Нимкагийн найз залуу. Оо. Золтой бууга гарга бутцгүй. Майны тош эскалатор руу оруул мэдүү. За. Сум мумын шалгаараа мэдээ. За. Тэр авчирсан махнаас миний тэр хоёр нохоонд хуваагаад үг мэдүү. За. Битгэр хооны хоол идээд хэлдэг чи. Би жоох идсэн штэ. Нуу жоохч. Олон юм яриад л тэр гаражт орж саад унт мэдүү. За. Хараа одоо нь ус ус дороо тоош. Хараа би сая сайдтай зүг анд явсан штэ тэ. Тий. Бүх асуудлаа жин там болуулаа. Сайдар гарын үсэг зуруулаад тамга даруулаад тендер минийх Оо боллоо. сайн бай сайн байна. Ямар мундаг. Одоо мундаж амар. Шүдэ ууц байна. Үгүй гэж. Миний мөдөө Нямкагийн найз залуу нэрч юм уу? Танилцлаа. За. Өө. Хэн бэлээ? Төтөө. Аваад ирхөө. За чи одоо яв. Нимкаг ирэхээр ир заа юу. Хүй хүй хүй. Ой. Яг гэдэг бэ? Чи нэг хүрээ хүн дээрээ тав үг яриулаад тахал та. Хайш. Заш сууч. Юу ямар ядаргатай юм бэ? За. 1 Хаана 2 юу 3 идэх вэ? 4 5 за яв. Жош. Яг гэдэг бэ? Би юм яриул та чи. Үгүй чи 5 үг гэвстэй. Ямар ядаргаатай юм. Тэгвэл би баахан үг ярий. Нааш сууч ийшээ. Нааш юм бэ. За. Хаана ажилтдаг гинэ? Оо би газрын албанд ажиллах юм уу? Газрын Хараа, албаа. хараа. Би чамайг өстэй амар сонсон. Хоёулахна байлдаа төхөө хараа. Ай ай ай. Чи намайг грөсний сосныг хаанаас мэдээ? Мэдсэн, мэдсэн, мэдсэн шүү дээ хараа. За би хань цаанаас уух юм аа. Би энэ дүүтэй ням нямкатай хэзээ танилцсан асуугаа байж. Аа, юу? Юу ч бити яриарай. Намайг гарч ирэл нэг ч үг дуурчлахгүй шүү. Яаж байгаа юм бэ? Аа, яах вэ? Харин ч гэсэн энэ хоёрын хайрын түүхийг сонссон л та тийм биз дээ. Аа. За, танилцаад хэр удаж байгаа? А? Аа. Юу гэсэн үг вэ юм асууж яах чинь? Аа гэдэг чинь. Аа. Наран солонгыг чи юм ярьж болохгүй гэхлээр л ингэж байгаа юм уу те? Аа, зүгээрээ зүгээр яар яар хамаа авахгүй заа. Үгүй аха. Хизээ ирсэн юм бэ? За сайн уу миний дүү? Сайн. Хичээл сурлагын тажгүй юу? Дайжгүй. Та сайн явж ирсэн Сайн, үү? сайн. Ядарсан уу? Агаагүй гайгүй. Сайн байна уу та? Аа сайн сайн байна уу чи? Сайн. сайн. Чи сая юу гэсэн бэ? Сайн байна уу та гэд мэдлж штэ аха. Сайн сайн байна уу чи гэж. Сайн сайн. Аа. Энэ манай ларан сулгын талхаж яах тэр ёс төртөө улсууд байдаг байхгүй юу? Ларан сулгч чи надтай танилцчаа намайг та та гэдэг байхгүй юу? Аргагүй л би 10 ах юм чинь. Гашир миний дөө би ч юм нэг юм хэлээд л да. А? Энэ ийм байна заяа. Бачи! Йоо, бохоо шиг. Энэ залуу байна шүү дээ тий. Бачи! Дархир шиг. Энэ чи харин үргэлжлэн даваа явчмаар зөлгүй юм чи. Тэгээ хараа. Яци! Тэгэж найтай бол би чамайг анд авч явж байгаа бут чи шүү. Жохон гөгшөндүү царайтай үгүй юу? Хин. Аа энэ Аа. өш энэ Газрын албанд ажилладаг гэж шүү дээ. Тэр уг нь Цав. Яа! Яа бэ? Яа яа. Хизээ ороод ирсэн бэ? Үгүйсээ ирлээ шүү дээ. Эрт тараад ирлээ шүү дээ. Юу яагаад чи? Яа яа яа. Энэ хүмүүс энэ ангийнхаа юм үзэл доош ороод ангийнхаа юм үзүүлээ чи ирчүүдэд сонирхолтой шүү. Аа яа яа юу сүртэй юм. Нэрээ би чам ангийнхаа юм үзүүлээ гэдэг. Чи яагаад ингэж ингэж ингэж. Өө сайн ч очоод. А за зүгээр ч очих юм ба. Та чи яагаад сандраагүй сандраа ич Ихтэй туслаараа нэг ингэсэн юм аа. Энэ манай 10 жилийн анги өгдөхгүй юу? Тэг өнөөдөр би тэр гэнт таарлаад тэг гэртээ сайхан юм яриа суудсан чи. Ах чи гэнт гаднаас орж ирээд тэг ах чинь юу гэж зүгээр ойлгох юм бэ? Буруугаар л ойлгох юм биз дээ. Тэгэхээр нэг чинь үү штэ. Чиний найз залууг хэлсэн заяо. Чиний найз Би энэ хутгаараа баавга. Энэ хутгаараа гахаа янзалдаг байхгүй. Чи ч оо за. Хараа. Аа. Энэ хоёр явж тэнгис орч кино үзнэ гинэ. Ой Нимка. Оо тий. Яв яв яв. Яваач тий. За за хой хой хой. Лаш лаш. Ах чинь дуудаад. Биш ээ чи чи чи. За ахтайгаа холбоотой байгаарай мэдүү. За. Янз бүрийн юм хэрэг гарвал ах руугаа ярьж байгаа юм За, мэдээ. За баяртай. Баяртай мэдүү. Хой чи чи аль аймаг аль аймаг гэлээ? Би хинтийнхаа. За. Хинти. Тий. Чи хинти альсан бэ? Би дадлынхаа. За ясаахаа. Дадлаа! Баян хаан Аяа миний бурят. Юу вэ? Чи чиний манай нутаг юм даа. Чи чи хэний хүмүүн бэ? Та танихгүй. Би нутгийнхныгаа бүгдийг таньна. Нутгийн дүүтэйг архиуна. Чи нутаарка. Сахақадо. Ой аа аа тэг яах юм бэ чи? Өнөөдөр манай найз залуу ирж тантай танилцсан гэсэн шүү дээ манай. Манад ирэх юм уу? Тий манад ирнэ. Тэг болдог өдрөө ирчтэй. Би тэр гэж хэл. Удас Оо тий би биш ээ. Өрөө рүү орооч тэ тэргээ. Оо тий шүү дээ. За. Өө хараа. Аа аа иш орсон. Өө миний хар иш орсон. Чи чи Иш хоош. Чи чи миний мөн явката бор хайра болсон уу? Өө За дүүтэйг нутгийнхаа нэрмэлэрхийг унаа. аха би хэрөөсөө дэлгүүрээр ганц юм аваад гяс ороод ирээ заяа. Зүг. Оо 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 оо. Шиш би шамаар арх авах суулгах юм уу? Иг арх уул миний шкавар дүүрэн арх байна. Иш хууши. Баашра. Баялаа төл бүлээ шиш. Шиш нутгийн нэр нь паста дээр үү? За, нутгийнхаа нэрмлийг уулаа гэж. Сайн байцгаана уу? Сайн сайн байна уу? Нарын солонгыг ч байна уу? Аа би байна яасан? Та юу? Тэ? Өчигдөр сэтгэлийн минь илэрхийлэл болсон. Энэ баглаа цэцгийг хүлээж аваарай. Оо надад уу? Танд өгч байгаамаа. Өнөөдөр би танд сэтгэлээ илэн далангүй нэнэ. Ой ой ой. Өнөөдөр би хайр сэтгэлээ танаар хүлээн зөвшөөрүүлнэ. Ай. Юу? Аа. Оо оо мэдгүй шүү арай. Ой. Хүн чамд юм уу гэдэг юм биш үү? Аваач. Энэ хүн аав гэдэг нь аваач. Ууц. Одоо байгаа мó? Энэ хүн болчлоо. Танаа секрет юм уу? Та байна уу? Ой. Илэн далангүй ярилцаа. Чи ой. Чи хин бэ өөш? Маажур тамка. Хин бэ? Оо би мэдгүй шүү танихгүй шүү. Яхаараа чам цэцэг Танихгүй өгдөө. мэдгүй. Чи одоо хин бэ өөш аа? Юу вэ та өөрөө хипэ? Миний хайр гэлсэн. Өнөөдөр хурж ирээ сайхан сэтгэлдээ нэгэд илэн далангүй ярилцаад хайраа хүлээн зөвшөөрүүлээрэй гэсэн. Оо завшаа юу гэсэн. Нөхөр нь байхгүй хөдөө явсан байгаа дээр ирээд татан танилцаад аваарай гэсэн. Аа за за бүр аа. Та хин? Би энэ гэрээ эзэн байна. Чи миний гэрт ирээд миний эхнэр цэцэг өгдөг чи юм уу хин бэ өөш? Тэгээ ягаа хөдөөнөөс ирсэн чи би яаж мэдхий? Мэдхгүй хошгороо цэцэг өгчлөө. Юм уу цагаан дагаар чи юу чи аа? Өөш. Цагаан дагаар. Чи яаж чадчихна? Ой. Чамд цэцэг өгдөг залуу байд юм уу? Ой тэнэгтэй даач. Чи өөрөө тэнэг Шамд ямар хамаатай юм бэ? хамаатай. Ямар тэнэг юм бэ? Ухаан байна уу? Байна. Ой чи хин бэ? Би төөдөө байна. Ямар тэнэг юм бэ? Чи яасан мууга хуурч. Юу? Би би орвоогоос яваад өгөө үгээд өгье заа юу. Дуусаа бүх юм дуусаа. Хэрэггүй Мелито. Ахийнхаа төлөө ухаад хэрэггүй. Миний нутгийн дүү ахийнхаа төлөө амийн цар суулгах байна. Харж байна уу? Бурятууд бурятуудтай хайртай байдгийг. Ах нэр мөн өөрөө бүлье. Ахаа болохгүй. Болохгүй алдлахгүй. Танд хэрэггүй бол надад юу вэ? Юу гэлээ Мелито? Тийшээ тийшээ тийшээ. Ирмүү одоо бас юу вэ? Та нар одоо юу сүрдээ? Би яагаад хайртай хүнийгээ эгчид цэцэг өгч болдгоо юм? Юу гинэ? Хайртай хүнийгээ эгчид цэцэг өгч болдгоо мó? Чиний хайртай хүн чи тэгээ хий. Нямка. Чи өөрөө ихэд хий. Нямка. Чи чинь хэм билээ? А? Тонко. Төмхө. Темка. Нямка. Юу баг какоко юу гэж. За, за тэр яах. Ахыгаа уушлаарай. Солиороо дээ. Огийн зөрөөгүй хүнийг хадгалаад авах юм. За, за, за. Эргүн шиг байлтаа ши. За яа. Өхөр нь муухай ажилтай хүн байгаа гэсэн үнэ хэлсэн байна. Ой, ой, ой. Ой. Нэг шатрын морь шиг юм чи яах гэдэг юм чи. Нэг морь нь орсон чи нөгөө морь нь явах удаа. За. Нутгийн дүү ийшээ явах уу? Бүгдээрээ хайхан далилсъя. За. За, ингэнэ одоо ууш наргишоо. Ой, нямка. Энэ төвкө. Нямкагийн нэцтэй. Биш ээ, би Темка. А чи, а чи төвкө. Ой, төвкө. Чи чи төвкө тэ. Ой. Төвкө. Энэ нямка аахгүй төвкөгийн нэц гинэ. Төвкө. Оу. Энэ нямка төвкөгийн юу вэ чи болоо. Баах юм бүтлээд ах юм аа чи. Чи чинь юу лээ? Би төмко. А төвкө. Биш ээ, та буруу ойлгоод байна. Аа. Би Темка. Темка нямка ца нямка Темка ца Темка нямка хоёр битэй сайн. Юу ч чи чи юу лээ? Би төмко. Төмко нямка ца нямка темка ца темка төмко ца. Юу вэ? Юу болоод байгаа юм? Ийм хайрын гурван байхгүй. Би Темка, Темка нямка ца нямка Темка ца нямка Темка хоёр битэй сайн. Темка Темка дэлгүү нямка Темка дэлгүү Темка нямка хоёулаа Темка дэлгүү. Яа. Яа за болио боли. Ой, Тямка миний дуу ганц юм аваад ир. Юу вэ? Би юу? Бишээ би Тямка. Би чинь Темкастэй. Чи чи төвкө те. Окей. Ой. Тямка миний дуу. Юу вэ? Би бас авчирх юм уу? Юу вэ? Нямка штэ. Аа, Нямка миний дуу ганц хатуу юм аваад ирээ. Яа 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 юу вэ? Игч миний нөгөөд чи утсан авдаг одоо яах вэ? Аа, Темка! Нямка. Аа, Яна! Яга намайг өөрөө дуудчаад Яна гэд ордгоо. Аа за за явъя дөө. Ой ой ой. Нутгийн дүү. Миний дүү шинэ гараа шамаг төвкө гэдгээд уяад оршглоо. Хойлоос нь ордоо миний дүү. Би ороод яах юм бэ хаа? Зүгээрээ нутгийн дүү ороо. Хүн өрсөх гээд байна шүү дээ ши. Юу вэ? Та буруу ойлгоод буруу хүнээ орууллаа чи. Та нямка гарч ирээд Яна Темка гэсэн чинь та тэрийг Яна Томко гэсэн гэж ойлгоод нямка руу Томког орууллаа чи. Нямкага тэргүү Томко гаргаад нямка руу Темка орохтой байхгүй. Би танд хэлсэн чи. Темка нямка за нямка Темка за Темка нямка хоёр битэй сайн гэж. Темка Томко Темко нямка Томко Темко Темка нямка хоёулаа Томко Темко гэж та нямка руу Томког орууллаа чи. Нямкага Томко гаргаад Темког орууллаа чи. Яа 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 яа. Арих гартал ярих юм а чи. Толгоос та гавн гавн хийлээ ёо. Би танд хэлснээс нь ярих уу? Яшиг миний дүү чи лас дүрсөө өөрөө ор. Ороод уус. Би тэгтээ танд хэлсэн шүү дээ. Темка нямка за нямка темка за темка нямка хоёр битэй сайн гэж яах чинь. Сонин бобко вэ? Юу вэ? Штэ юу болоод байна? Харин Юу болоод байна? Наран солонгой. А? Юу болоод байгаа юм бэ? Намайг орж ирслээс ахуулаад дип тап хийгээл. Яасан хараа? Чи намайг ер нь юу ч мэдэхгүй гэж бодоод байна уу юу? А? Чи бүгдийг мэдсэн. Би мэдчихээн. Уучлаарай хараа. Уучлаад байх юм байхгүй. Миний буруу. Чи чи намайг тэрэг гэж бодож байна уу чи? Хараа би чам бүгдийг Би өөрөө яри, би өөрөө яри. тайлбарлаад өгье л доо. Би мэдчихээн штэ. Энэ Нямкад чи хоёр залуу сайн болчиход байгааг би мэдээд байна. Тэр нэг юм уу? Энэ Нямкад л асуу дүрсэн энэ хоёр залуугийнхаа аль нэгийг өөрөө сонгох гэлтэй. Тэрний чиглэл дип тапыга сандраад миний буруу буруу би чиний дүнд муухай ханддаггүй үсттэй. Энэ Нямкад л асуу дүрсэн өөрөө сонгох гэлтэй. Тэрний чиглэл өөлж мөөлээд ямар шаардлага байна чи? Тийштэй хараа. Чи биднэрт ямар Намайг амаагүй. орж ирэхэд нэг залуу нь өөрхөн сууж дараад ингээл очиж биш юунд Тийштэй Немка том болсон. Өөрөө уучраа мэ. Энийг ууч. Өөрөө уучраа болт юм бас. Немка санаа зовхгүй би. Спирт биш дээ. Дахиад уух уу? Яасан бэ? Амар юм боллоо сая. Юу вэ? Хэлхий аргагүй амар юм боллоо. Юу? Төмко, темко, нямка, нямка, темко ерөөс нэрээд очиод энэ хороо гав ганцаараа туулахар боллоо. Ийм л амар юм боллоо. Хөөе өөрөө юу яриад байгаа юм бэ? Ерөөсөө тийм юм болоогүй. Би өөрөө шийдсэн. Би энэ мохоо холин банд чи орч чадахгүй. А юу ярих Би хайртай хүнийг гомдож чадахгүй. Тэгэхээр шүү дээ. Би яа тийм бүгдийг ярина. Та сонсч яхаа ийм юм болсон юм байгуу? Үгүй. Танаа бавка чи дасарчиж. Юу ярих гэдэг Та вэ? яасан муухай юм. Яасан? Энэ чи манай 10 жилийн анги хүүхэд шүү дээ. Битгий худлаа яриад энэ хүн чи сая дотор ороод ямар учиртай хүн бэ гэдгийг бүгдийг тайлбарласан Чи юу ярьсан юм? Энэ хүн чи дотор ороо шал өөр юм яриад байсан. Юу гэсэн үг юм бэ? Шууд асуугад таны нууц амрыг юм биш үү? Юу? Арай ч Өөрөө тэгсэн шүү дээ. Юу гинэ? Samsung Note Edge-ийг зөвхөн Unitel-ээс. Банкир сэтгүүл 2014 оны Монгол Улсын шилдэг банкар Голомт банкыг тодрууллаа. Гайхалтай бүхнээр дүүрэн 12 дугаар сард Хүү Клуб нэвтрүүлэгт маань тогоож Дэми өргөдөж баярын ширээг дан чимэглэх гайхалтай хоол амттныг зааж өгч байгаа билээ. Тэгвэл 12 дугаар сарын энэ жилийн хамгийн сүүлийн тусгай дугаараар хөгжилтэй, хөөртэй, амттай нэгэн үдшийг та бүхэнд бэлгэлэх гэж байна. Уран бүтээлээрээ үзэгч тантай уулзсан учирдаг авьяаслаг жүжигчдийн өнөр гэр бүл зочилж баярын ширээний амтд зоогийг бэлтгэх нэ. Хөгжилтэй, сонирхолтой, хажиртай яриатай амтд тусгай дугаарыг та 12 дугаар сарын 28-ны нэм гарагийн 18 цагаас хүлээн авч үзээрэй. Good luck, Cook Club.